Одоо ингээ та энэ бөмбөгтэй чимээг итэр сонсох. Яагаад ингээ бид нар ийм байдал онгоцсон? За яг хөө одоо тэрийг яриа яг хөө. Одоо Бичиж бичиж. энд ярьж гин ярьж гин. За яг хөө яг хөө яг хөө. Одоо бөмбөгдөд байна уу? Бөмбөгдөд байна уу? Бөмбөгтэй бүр. Одоо тийм ингээд манай эрэгтэйчүүд байгаа байхгүй юу? Аха. Одоо эдгээр ингээд тийм ингээ манай эрэгтэйчүүд зогсож байгаа. Тийм төрөө харж байна. За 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 миний болгоомжтой байгаарай би. За. За тэгээд наад цагдаа нар нь үүдэнд нь ямар хүмүүс байна? Цагдаа нь одоо бүр ямар ч хайр нэргүй. Пришли. Я не могу. Я иду брата. Нахуй ты твой брат, не могу, охотника, пошел. Я не пойду никуда без брата. Чего ты сюда приехала? Нет, нет, без брата никуда не пойду. Чимээгүй дуугаавал дуугаавал чимээгүй холд. Би сөргөндөө би миний дуу уйлаад гуй. Миний хүн хамаагүй битгий хэрэг. Чимээгүй хэлээ чинь дүү. Хамаагүй битгий хэрэг. Сөргөдөөгүй. Чи юу ярихгүй штэ одоо дайны цагт. Би дүүгээрээ хаашаа ч явахгүй. Би харин тэгээд энэ тэгээд энэ. Тэгэхээр одоо зүгээр угаад хийсгээл байгаа. Я прошу вас, пожалуйста гэдэг би хиймэр дуу гуйх чинь дүү. Зөөлхөн. Умаляю гэдэг чинь. Урагшаа яваад байгаарай. Тэг тэгэхгүй бол одоо наа сая шиг хэлэх юм бол өөр шүү. Сонир шиг хэлвэл өөр минь дүү умаляю, Үгүй пожалуйста. ихтэй би ихтэй би өөрөө энд мэдж байгаа байж байгаарай. За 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 за. Яв яв. Яваад. Хой хүмүүсээ гаргаж гин үү? Одоо яг хүн гарах гал энэ. Одоо бас нөгөө завсраараа эмэгтэйчүүдээ гаргаа зарим нөхөр мөхрөө яахгүй нь байгаад байгаа байхгүй юу? Аха. Тэгээд тэднийг хүлээгээд байгаад байгаа байхгүй юу? Одоо консулаас нь шидэрэн залгуулах яадаг. Өнөөдөр ингээд өөрийгөө эрсдэлд оруулаад таксидаар гарааг бол авахгүй нь шүү. За яг хөө яг хөө тэр үед болох бах тий. Одоо бид тэдний дан эцэг эхчүүд энд хүлээж ин консулын газар дээр. Бол даргаыг дуудаад өгөөч. Бичсэн юм тий. Энэ шидэрэн залгаадах гэж хэлээд яадаг тийм шигсэн даа. Управление дээр байж тарааш гэсэн.